오! 바로! 내려가! 온다! Алтмагийн Багтулаг Монгол улсын засгийн газрын гишүүн Батлан хамгаалтын сайд Сайхан Баяр Монгол улсын ерөнхийлөгчийн хамгийн газрын дарга Шижир Бан Мишра Монгол улсад суугаа онц бөгөөд бүрэн эрхэт элчин сайд Монгол улсын ерөнхийлөгчийн дарилэг 2021 оны 3 сарын 15-ны өдөр дугаар 26 төрийн эх орно батлан хамгаалах үйлсэд олон жил үр бүтээлтэй ажилласан дараах нэр бүхий иргэдийг Монгол улсын төрийн дээд одон медалаар шагнан суга. Цэрийн гавийн улаан түгэн одонгоор хуйгийн ганс үх зэвсэгт хүчний 314-р ангийн захирагч хурандаа хөдөлмөрийн гавийн улаан түгэн одонгоор Цэвэний төмөр дугау зэвсэгт хүчний 311-р ангийн энхийг дэмжиг ажиллагааны сургалтын төвийн нэр Цэргийн гавьяаны одонгоор Очир хотын Аа баяр Зэвсэгт хүчний 150-р ангийн ажиллагааны ахлагч, сургагч ахлагч Цэргийн гавьяаны одонгоор Чүүбаатарын Гамболт Зэвсэгт хүчний 334-р ангийн Ахмад Ажилтан бэлтгэл дэд хурандаа Алтан гадс одонгоор Сандуйн Бацицэг Зэвсэгт хүчний 1-15-р ангийн Нэров
Алтан гайц одонгоор Чүлтмийн Батжаргал Зэвсгэл хүчний тэг 89-р ангийн Ахмад Ажилтан бэлтгэл ахлагч Зэргийн үндэд медалаар Ширчингийн Бэмбочир Зэвсгэл хүчний Жанжин штабын бодлого төлөвлөлт стратеги төлөвлөлтийн газрын хөтөлбөр төсөл хариуцсан мэргэжилтэн Хошууч Зэргийн хүндэт медалаар Алтан цэцгийн Улаанбаатар Зэвсгэл хүчний тэг 89-р ангийн жолооч ахлаг ахлагч Хөдөлмөрийн хүндэт медалаар Цэрэн мэдгийн Уланбаяр Зэвсгэл хүчний Хураа замын цэргийн командлын үйлчлэгч Хөдөлмөрийн хүндэт медалаар Сэмгүрүүгийн Батбаяр Зэвсгэл хүчний 311-р ангийн үйлчлэгч зарлаг болгосон Монгол улсын ерөнхийлөгч Алтмаагийн Баттулах Монгол улсад орчин цагийн зэвсэг хүчин үүсэн байгуулагдсны 100 жилийн амьдсан дээр төрийн одон медалаар шагналж байгаа эрхэм та бүхэнд баяр хүргэж ажил амьдралын сайн сайхан амжилт бүтээлийн дээдийг хүсэн ирүүё. Эрхэм хүндэт Ахмад дайчдаа Эрхэм генерал офицер ахлах гэрээт болон хугацаад албаны төрүүч байлдагт ажилтан албан хаагчдаа зочид төлөөлөгчд элчин сайдудаа хүндэт инхийг сахиулагчдаа үй үйийн зэвсэгт хүчний ерөнхий командлагч сэргийн бэлтгэл үүрэгтэн Монгол улсын нийт иргэдээ та бүхэнд орчин цагийн зэвсэгт хүчин үүсэн өгсөний 100 жилийн Ойн баярын халуун мөндийг дэвшүүлье. Мөн энэ өдөр та бүхэнд Авгаа их орны дайны 76 жилийн ойн Ялтын баярын мөндийг хүргье. Энэ өдөр мөн баярын парадд Монгол улсын зэвсэг түвшнээс оролцож байгаад миний бие мөн баяртай байна. Хүн төрөлхтний дүүхэн тод мөрөө үлдээсэн нүүдэлчдийн төрт улсууд хүн нүүрнээсээ улмаалаад Эдсэн богд Чингис хааны тогтоор ертөнц дахинаа алдаа дуусгаж явсан талын дайчдын хойчос орчин цагийн зэргийн зохион байгуулалтанд орсноос хойш өдөөгөө 100 жилийн ойдогоо зодгож байна. Монгол үндэстэн бүрэлдэнд огцсон олон мянган жилийн туршид хөрш улсуудын түүхчид хэр бүрэн аян дайнд оролцох ёстой. Нум датж чадах насан турсан хэр бүр хуягт морь зэрэг болдог гэж онцлон тэмдэглэж ирсэн байдаг юм а. Тэмээ бид бол энэ дэлхийн дээр хуруу дарамт зөөхөн байдаг цэргийн дайчин үндэстний нэг. Цэргийн урлагийн түүхэнд ул мөрөө үлдээсэн их Монгол улсын авгаа дайчин зэргүүдийн залгамж хойч билээ. Шинээр эмхлэн байгуулагдсан Монгол ардын журам зэрэг 1921 оны 3-р сарын 18-ны өдөр Сүхбаатарын өдөртөг доор их орно нутгаа харийнхаас чөлөөлөх зэвсэг тэмцлийг эхлүүлсэн орчин үеийн зэвсэгт хүчин үүсэн бий болсон ийм түүх байдаг. Энэ цагаас хойш Монголын зэвсэгт хүчин 1939 оны халахын голын 1945 онд чөлөөлөх дайнд оролцсон Багтам ялтуудаар түүхээ зодоцгсон байдаг. Инхийн цагт хөдөө аж ахуй, аж үйлдвэрлэл, дэд бүтц, барилгын талбарт гар бие оролцсон ажиллаж үнэлж барьшгүй хувь нэмэр оруулан ард түмнийхээ бахархал болсон байдаг. Монгол улсын ерөнхийлөгч зэвсэгт хүчний ерөнхий командлагчийн хуваар миний бие энэ ойн баярыг тохиолдуулан Монголын зэвсэгт хүчний түүх, зэвсэгт хүчний гадаад харилцаа, хамтын ажиллагаа, эх орны хил хязгаар, нутаг дэвсгэрийн бүрэн бүтэн байдал, ард иргэдийн аюулгүй байдлыг хамгаалахад оролцсон хувь нэмэр гүйцэтгэсэн үүрэг, тусгаар тогтнолын төлөө алтан амаа зориулсан баатаруд Ахмад дайчдаа бахархан дурсаж үйл хэргийг нь мөнхчүүлэхийг нийт ард түмэн ялангуяа залуу үеийнхэн хүүхэд багчуудаа урайлж байна. Та нар бол энэ улсын ирээдүй залгамж халаа. Тийм учраас түүхээ мэдэж түүнийг бахархалтайгаар
нэр төртөөгөр үргэлжлүүлэх үүрэг хариуцлага эртнээс ухамсарлаж дээдлж явах учиртай юм а. Өнөөдөр Монгол улсын зэвсэгт хүчний эх орныхоо халдшгүй дархан байдлыг сахин хамгаалахын зэрэгцээгээр инхийг дэмжих болон олон улсын цэргийн бусад ажиллагаанд амжилттай оролцсон улс орныхоо нэр хүндийг олон улсын давцанд өндөр өргөж явна. Түүнчлэн улс орны стратегийн бүтээн байгуулалтын ажилд мэрэгжлийн болон техникийн өндөр бэлтгэлжилт зохион байгуулалтаар оролцсноро монголчууд бие даан том бүтээн байгуулалтыг өрнүүлж гүйцэтгэж чадахыг ард түмэндээ нотлон харууллаа. Өнөөдөр Монгол улсын ерөнхийлөгч зэвсэгт хүчний ерөнхий командлагчийн хуваар зарим анги байгуул Ахмад Дайчин, Албан Хаагчдад төрийн дээд шагналыг батлан хамгаалах зэвсэгт хүчний салбарын удирдлагад ой медалийг нь гардуулан өглөө. Шагнал урамшуулыг үүрэг хариуцлага дагдаг бол аливаа түүхэн ой тэмдэглэлд баярхаас илүүтэйгээр өнгөрсөн түүхийн хугацаанд алдаа оноогоо эргэж харах өнөөгийн дүр төрхөө дүгнэлт зэрэг ирээдүйн хөгжлийн чиг хандлага тодорхойлоход байдгийг ойн баярыг тохиолдуулан та бүхэнд мөн тодтгон сануулж байна. Та бүхэнд орчин цагийн зэвсэгт хүчний 100 жилийн ой мэндийг дахин өргөж аз жаргал сайн сайхан бүхнийг хүсэн ерөөё. Мөнх Тэнгэрийн хүчин дор бүх зэргийн их хар сүлд амгалан зингэж аюул занал түүн дор сөхрөн мөхсдөх болдгоо. Монгол улс, Монгол зэрэг мөнхөд оршгоо.